Нямбатар даргын бодлоор Улаанбаатар хотын цорын ганц асуудал бол Улаанбаатар хотын иргэдэн юм байнамаа. Хэрвээ Улаанбаатарт нэг ширгэн байхгүй байсан бол тэрээр дэлхийн хамгийн шилдэг хотын дарга болох байсан. Түгжиргүй, утаагүй, шүүмжлэлгүй, яг л түүний хүсдэг хоосон метро шиг. Нямбатар дараа бол тэнэг хүн бас биш ээ. Тэрний ард ChatGPT байгаа. За миний мэдэх бүх даваа далайнууд аюу мондог даваа далай юм шиг байхгүй. Voice-ийн даваа далай байна, Fire хамтлагийн даваа далай байна, Streamer даваа далай байна. Нямбатрын даваа далай нэг болж байгаа. Манай ерөнхийлөгчийн нөгөө тэрбум мод тарих төслийг манай Нямбатар дараа буруу ойлгосон юм шиг байна. Даваа далайгийн тухам дээр тэрбум ус болгосон. Нямбатар багада туулгуулж хивжсэн гэсэн одоо тийм өшөөгөө авч. Хооч самяа удаа болохоор ингэж хэлжсэн бэ. Игүүнэ би Монгол улсын хотын дарга, Улаанбаатар хотын дарга самяа удаа байна гэж хэлжсэн тийм. А Нямбатар дарга нь болохоор Галимбэг түнцэн аж би Нямбатар. Шинэ хил зүг дуус гарсан байна гэж хэлээ. Эхлүүлсэн ажлаа дуусгахгүй бол Нямбатартах гэдэг. Хүүхэд хоорондоо чаталж ингэж өөртөө нэг бистад Нямбатарт уулзлаа. 50-аас өмнө дууссан байсан гэж. Их найд бол их мөнгө биш. Асар их мөнгө. Нэрээ их найд гэдэг тоог одоо зүгээр Нямбатар маа зүгээр ийм шүдний салгаагаараа шааж байгаа байхгүй юу? Тэдэн их найд 32 км гүүр барихад 2.3 их найд. Туулгын хурдны зам үнэхээр хурдны зам. Усгүй болох маш хурдан зам. Бид нар одоо Улаанбаатарын иргэд энийг эсвэн. Нямбатар би хотын иргэдийнхээ төлөө шөнө ондохгүй ажиллана гэж хэлдэг. Гэхдээ яг аль хот гэдгээ бол хэлээгүй. Нямбатар нийслэлчүүдийн ажлын байрыг нэмэгдүүлнэ гэж амладаг. Гэхдээ амьдрал дээр манай дарга ажлаа сайн хийжээ гэж комент бичдэг ажлын байр л нэмэгддэг. Нямбатар комедианууд биднэрт адилхан зүйл байд юм байна. Яагаад тэгэхээр комедианууд бид нар жок бичдэг. Бидний бичсэн жок панчлайн болж хүмүүс инээлгдэг. Харин Нямбатрын бичсэн жок мөрийн хөтөлбөр нь болдгоо. Бид үргэлж шинэ жок бичиж урагшаа алах гэж тэмүүлдэг. Харин бидний урагшлах зам дээр Нямбатар дандаа боржуур тавьчихдаг. Бид нар сошиал цацах жокоо дор хаяж 3 удаа тайзан дээр туршдаг. Харин Нямбатар өөрийнхөө жокийг шууд нийслэлчүүдээр туршдаг. Нямбатрын гаргасан хамгийн том амжилт нь юу ч хийхгүй байхыг ахиц гэж итгүүлэх явдал юм аа. Нямба муурны амьдралаар амьдардаг учраас түүнд ус нэг чухал биш. Өөрийгөө долоогоол болчдөг. Нямба эсэргцэж амьдардаг. Монгол ус нүүрс экспортлж явахад Нямба импортлдог. Монголчууд ундны усаа хамгаалъя гэж ихсгаар Нямба устгахыг гэж ихсдэг. Иргэд Нямба офицер гэж ихсгаар Нямба али 126 стакуудаа нэг нэгээр гараад ир гэж ихсдэг. Нямбатар зөвхөн боржуурын өндөр стандарт тавьдаг. Учир нь тэр дээр нь гараа зогсоход энгийн хүний өндөртөө ижил. Очоор километрийн урттай хурдны замаар давхих нь Нямбатрын дур тавих мөрөөдлийн хугацаа юм. Нямбатар 32 км замын төлөө амиа өгмөр санагдана гэдэг нь тэр хэр зэрэг богинохон ирэх хүн болохыг харагдав. Нямбатар ингэсэн хурдны замыг зогсоо хоёрхан зам байна. Нэг нь та нар намайг ална, эсвэл манай хятадууд намайг ална. Арай тийжлээ юм байна. За марцчлаа. Улаанбаатарчууд метрогоор ажилдаа яваад 10 жил болсон. Гэр хороол утаанаас салаад 5 жил болсон шүү дээ.
Азийн хамгийн том усан парк Монгол баригдаад 6 жил болсон монголчуудаа. За тун удахгүй хот доторх урдны зам баригдаж 5 жилийн дараа бид унтны усаа хятадаас импортлдог болно. За импортлагч хамгийн том компанид энийг байгаа нь ойлгомжтой өстэй тийм. Physical Asia гэдэг шинэ дугаард хятад Монгол хоёрыг хамт оруулах юм бол Нямбатарыг талдаа авч болохгүй шүү зэ. Нэг харсан чинь нөгөө шиг хятадын талд орсон тэргийг дүүрцэнд авчиж магадгүй. Нямбатар оюун эрдэнэ хоёр өглөө болгон толныхоо өмнө өөрсдөө арчаад за шаашаа гарч улсаа зархаастай гэж боддог. Нямбатарыг надаас өмөрч чадах ганц ч Монгол биста байхгүй. Юу өчигдөр юу байлаа л та. Нямбатарыг бас тэгтээ амин шударган байна гэдэг нийгэмээр амин хэллээ. Роуз бичиг гэдэг парламент цэгийн Нямбатарын баяог нь уншсан чинь ингээд төгсөн сургууль мууруулга явж байгаа. Гадаад л хэлсэн хэсэг нь хоосон байлээ. Бас болж шүү дээ. Тэгтээ тэр юмсаа Монгол хэл шиг ухаалгаа тийм. Тэр Нямбатар яг одоо хот өдөрдөж байгаа юм шиг хот Нямбатарын хэр удаанд эсэх вэ гэдэг юм тэмцээн яваад байна шүү. Өчигдөр Улаанбаатараас эсэх болтой юм аа. Улаанбаатарын төвчл Нямбатарын ажиллах чадвараас нь хурдан. Төвчл ядаж урагшилтэй. Нямбатар усанд ордог. Учир нь савн Нямбатарыг ирээсээ устгадаг. Тэгэхээр хүмүүс Нямбатар гэдэг юм бас тийм шүү дээ. Бас тэгж болохгүй л дээ тий. Бактери ч бас ашигтай бактери гэж бодлоо гэдэг шүү дээ. Нямбатар Пиноккио хоёр адилхан. Пиноккио хотлоо ярихаар хамар нь урт болдог бол манай Нямбатар хотлоо ярихаар даваадлагын нэг ширхэг үсэн байдаг. За тэгээд ер нь одоо тэгтээ бас өнөөдөр бол энэ сүүлийн болохоор бас ингэ дандаа юм болчихдоггүй муу юм бас яриад явах тийм буухаас өмнө сайн нэрээ Нямбатарын яг Улаанбаатарт хийсэн хамгийн хэрэгтэй 5 ажил. Баялаа мөчн байлаа. Арай өөр талаас нь харах гэж хичээлээ. Тэгээд Нямбатарын хайсан охиныг туул гэдэг байсан болов уу? Тэгээд тэр охин Казак түүцэнд ажилладаг байсан болов уу? Дэлхийн бусад оронд ингээд мэйр гэж байдаг бол манад нэг муу ёрл байна. Нямбатар маань нүүрс усаа хасгаар шийдсэн юм даа гэж бодож байна. Нямбатрын туслахыг даваа долоо гэдэг юм бодлоо. Сайн долоо жоо харагдав. За тэгээд одоо хамгийн сүүлд нь өнөөдөр Монгол улсад одоо Нямбатар болон миний энэ уртлын үс шиг хэрэггүй юм алгадаа болж байна. Туул бол Улаанбаатарчуудын дархлаа юм. Гэтэл хотын дарга нь тэр дархлааг устгах гэсэн ням болж таарлаа. Түүний ажилсаг харагддаг гэсэн саарл цамц нь аимшигын хэрүүлжийн бэлэг тэмдэг бодлоор сошиалж түгсээ. Нямбатарыг сонгосон та нарын хох. Одоо л ингээд та нар ойлгоцсон болохоос шөмнө нь ямар байснаа сайн бодорой л гэж хэлдэг. Нямбатарын Rose Show-д хүрэлцэн стандартад дахин баярлалаа. Маш их баярлалаа. Дараагийн удаа би алах маа гэж. Нямбатар нэр үнээр жижигдээд байна.